За Дүүрэнгийн Ганбаатар 1982 онд илгээлтийн эзэн болж газар тариалангийн салбарт ажиллажээ. Өнөөдөр 76 га эргэлтийн талбайтай өв тариа төмс сүнсний ногоо тариалдаг. Сангийн аж ахуй тракторч ногоо бригадын дарга хийж яваад өөрийн эзэмшлийн газар улаан трактортойгоо зах зээлд орсон байна. Айлмал их нүүлэгдүүлсэн сангийн аж ахуйд. Тэгээд одоо сангийн аж ахуйгаас хойш бол нэг айлмал нүүлэх тийм асуудал байхгүй л та. Сангийн аж ахуйн үе чинь ангийн бараантай хүн айл нүүлэг нь хийхгүй юм байхгүй энд байсан шүү дээ. Тэгээд аав маань газар тариалан ч юм байсан. Би трактор компаниар бас төгсөөд ирээд илгээлтийн эзэн гэж ирээд энд ажиллаад тэгээд одоо 82 оноос эхэлж газар тариалан явж исэн компани 75 барьж исэн. Тэгээд сүүлийн үед тэгээд ногоо өргээд гэж яасан сангийн аж ахуй ногоо өргээд энэ 82-ыг авж исэн би. 86 онд авсан шинээр. Тэгэл барьсаар байгаа л одоо энэ баагүй дээр одоо 34 жил л одоо ингээл амьдэрч байна дөө энэ ногоо тариагаа тариал. Ургацвал бол мөн гайгүй л гэж бодож байгаа төрөл. Энэ одоо 70-аад оны сүүл үйлдвэрлэгдсэн л юм ах шиг байна. Та худалдаж авсан уу, хувьчилж авсан юм уу? Би нэг худалдаж авсан. Тийм 70-аад оны л. Шууд ажиллана тийм. Шууд ажиллана үгүйс. Би ажиллаж үзээд тасраад тавьчихсан байгаа бил. Хуучмаач авахлуул гэж бодож байгаа штэ мэдгүй. Тэгээ агрономод тогтоох бах та тогтоод юм аа ирж. Надлан гаагаас хэдэн центр авсан. Танай ах トゥ угийнхан бас энэгээр тариа тарьж авах шиг байна. Тий ах トゥ өнөр тарин дүүнэр ерөөсө тарин. Манай аваагийн нэг дүүл бүр сайн аюул сураад байгаа анх трактор барьж мэдгүй хүн байсан. Одоо бүр бариад тураагаад тариад яваад байгаа. Одоо та нарыг л төсгөлж бас залуучууд юм сурч үлдэх нь чухал байна шүү дээ. Тий харин үлдээж байгаа болно. Тэгээ залуучууд байгаа. Мал аж ахуй газар тариалан хоёр хослохын давуу тал нь юу байх шиг байна? Өө энэ чинь давуу талтай мал аж ахуй газар тариалан хоёулангийн л эрхлэхгүй болохоор зэрэг бас болохгүй байгаа юм чи. Ер нь ингээ бодсон чи ер нь ашиг шимээ бодсон чи ер нь орлогоо бодсон чи ер нь тийм л юм бэл. Одоо энэ газар тариалан газар чинь хавар ихлээр намар 100 гэл өвлөөл ажиллаж чи улирлын чанартай өвлдөө бол малдаа ажиллаж чинь тэгэл байж идэг. Ганбаатар тунч ажилч нэгэн хөдөлмөрлөжл байвал амьдрал сайхан байна да гэж хуучлах. Өнгөрсөн жил шинэ хөдөө төслөөс сэлэн үйлдвэрийн бух авч өхөр сүрхтэй тавьсан. Тэрээр мах сүүний чиглэлийн сэлэн голдрын үйлдвэрийн үхрээр сүргээ бөхжүүлж байгаа. За Казакийн цагаан толгойтыг Герфорд өхрийн үйлдвэртээ релизжүүлж махны чиглэлээр өвжүүлдэг олон айл Булган аймагт байна. Социализмын үед сэлэн үйлдвэрийн үхрийг бий болгосон мал зүйч малын эмч нар тухайн үед төрийн сойрхол өгдөж байв. Сэлэн үйлдвэрийн үхэр бол Монголын брэнд юм. Энэ улаан алзан чи сүү мах бас хоёлол юм шиг байгаа юм. Ер нь гайг сүүтэй махтаа тийм л хурш байна. Одоо нодлонгийн тоглоод хэдэн тоглол ерөөхдөө байгаа. Нодлонгийн тоглол нь 20 хөрхлөг уулууд юм л байна. Танаа өхрүүд чинь сүүний чиглэлийн өхрүүд байна уу? Махны чиглэл голцоо байна. Махны чиглэл голдоо ер нь. Сүүч байгаа сүү мах холилдсон юм л. Хэдэн тооны малтай байна? Манай өхөр нэг 100-аад л юм байна. Ашиг шим өндөртэй энэ үхрийг нэгэн үе мартсан ч 2017 оноос Булган аймгийнхан шинэ үдэ төслийнхөө дэмжлэгтээ үржүүлж эхэлсэн. 4 жилийн өмнө сэлэн үйлдвэрийн нэг бух 700 мянган төгрөг хүрч байсан бол өнөөдөр 1 сая 500 мянгад хүрч бусад аймаг сумдаж сүрхтэй бух тавихаар худалдан авдаг болсон байна. Энэ бол хөдөөд эрчимдсэн мал аж ахуйг хөгжүүлэх шинэ хөдөө төслийн үр шим гэж Ганбаатар хувьчилж байна.